Тэгэхээр өнгөрсөн 7 дугаар сард шатхууны үнэ өссөн нь инфляц 8.4% болж өсөхөд нөлөөлжээ. Харин өрхийн орлого оны эхний 7 сард 100 сая төгрөгөөр буурсан ч засгийн газраас олгосон халамж иргэдийн орлогын бууралтыг нөхсөн гэх статистик гарсан байна. Мөн төсвийн орлого тасалдсан ч экспорт өссөн гэх мэдээллийг үндэсний статистикийн хороноос өглөө. За улс орны макро эдийн засгийн голлох үзүүлэлт болдог хэрэглээний бараа үйлчилгээний үн буюу инфляц оны эцсээс 8.4% өсөлттэй гарлаа. За инфляц өсөхөд оны эхэнд махны үнийн өсөлт голлон нөлөөлж байсан бол өнгөрөх 7-р сард шатхууны үнийн өсөлт инфляцийн огцон өсөлтийг бий болгожээ. За учир нь өргөн хэрэглээний 345 барааны 45% нь импортын хувьчраас автобензиний үн литр тутамдаа 400 төгрөгөөр нэмэгдсэн нь хүнсний бүтээгдэхүүний үнийг нэмэгдүүлжээ. Харин инфляцт үзүүлж байгаа импортын барааны нөлөө бол эхний оны эхний 6 сар хүртэл бол харьцангуй бага байсан. За инфляцийн сагсанд нийт 340 орчим бараа байдгийн одоо 200 орчим буюу одоо 45.5% нь бол импортын бараа бүтээгдэхүүн байдаг. За тэгвэл одоо оны эхний 7 сарын байдлаар нийт инфляцийн 50.7% нь бол одоо импортын бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт эзэлж байна гэж хэлж байна. За сарын инфляцийг ярих юм бол 7 сард өмнөх сартайгаар харьцуулахад бол инфляц 1.3% өссөн байгаа. За энэний 84% буюу 1.1% нь бол одоо 1%. Тээврийн буюу одоо бензин шатхууны үнийн өсөлт бол 7 сард нэмэгдсэнтэй холбоотойгоор гол нөлөөлж байгаа гэж хэлж болж байгаа. За мөн өнөөдөр үндэсний статистикийн орооноос өрхийн нийгмийн эдийн засгийн судалгааг танилцуулсан. За Монгол улсын нийт өрхийн орлогыг танилцуулдаг энэ удаагийн судалгаагаар 7-р сард өрхийн орлого 1 сая 500 мянган төгрөг болж өмнөх улирлаас 100 мянган төгрөгөөр буурсан гэлээ. За гэхдээ өрхийн орлогын бууралтыг өнгөрсөн хугацаанд засгийн газраас өгсөн дараалсан халамжууд нөхсөн гэх судалгаа гарсан байна. 4 сард хөл хорионы өмнө засгийн газраас иргэн бүрт 300 мянган төгрөг тараасан байгаа. За дээрэс нь вакцинжуулсан иргэдэд 50 мянган төгрөгийн тараасан мөн бас одоо малчин иргэдэд бас тодорхой хэмжээний мөнгө дэмжлэг бас үзүүлсэн гэдэг энэ зүйлүүд маань өмнөх үеэрлтэй харьцуулахад бол өрхөд нэг өрхөд ногдож байгаа тэтгэвэр тэтгэгчийн хэмжээ 100 сая төгрөгөөр бол нэмэгдэхэд бол гол нөлөөсөн гэж хэлж байна. За ингээд нийт дүнгээрээ авч үзэхэд бол өрхийн нийт орлого бол 1.5 сая төгрөг болж за өмнөх оны мөн үеийтэй харьцуулахад бол 3.9% буюу 58 мянган төгрөгөөр нэмэгдсэн үзүүлэлт байгаа. Тэгвэл үнээр засварсан буюу одоо инфляцийн нөлөө хассан өрхийн орлого бол өмнөх оны мөн үеийтэй харьцуулахад бол 2.1% буурсан ийм үзүүлэлт байгаа бол дуртан зүйтэй гэж харж байна. За мөн оны эхний 7-р сарын байдлаар улсын нэгдсэн төсөв 830.6 тэрбум төгрөгөөр тасарсан дүмэдэй байна. За төсвийн орлого тасалдахад засгийн газраас иргэдэд олгосон халамжууд голлох нөлөө үзүүлсэн гэж үндэсний статистикийн орноос тайлбарсан. За тэгвэл нөгөө талдаа эдийн засгийн голлох үзүүлэлт болдог экспорт өмнөх оноос 953 сая ам.доллараар өссөн дүнтэй гарсан байна. За өөрөөр хэлбэл нэг талдаа цар тахлаас үүдэн өрхийн орлого буурахад засгийн газраас халамж тарааж нөхсөн ч энэ нь төсвийн алдагдлалд хүргэсэн байдалтай оны эхний 7-р сарыг давжээ.